За төвшөөгийн подкаст эхэлж байна. За тэгээд төвшөөгийн подкаст маань яг энэ цаг мөчид Нимкатайгаа холбогдоод байна. За тэгээд би өөрөө танилцуулж яснаас манай зочин маань өөрийгөө бас нэг сайхан нэг танилцуулаад дээрэс нь бас нэг монголчууд маань бас нэг сайхан бас нэг арай нэг өөр хэлбэрээр бас монгол усуд маань бас нэг бие биенийгээ бас нэг танилцуулдаг нутаг усаа хэлдэг те. За тэгээд нэг тэр хэлбэрээр нэг сайхан нэг монгол ёс заншлаараа нэг сайхан танилцуулаач ээ гэж хүсэх байна. Юуны юм чам баярлаа. Өөрсөн. Тэгээд цаг ярилцах сайхан. Тэгээд дуртай. Өөрийгөө танилцуулах юм бол за бүхнээс төрсөн. За одоо 37 чөтөр асаа 6 сарын 12-нд 37 өрлээ. Оо за. За тэгээд энэ дарханд амьдарч байгаа нэгдүгээр сургууль баг 8 дугаарын хүртлээр суралцаад тэгээд дараад нь өөр сургууль руу шилжээ. Тэгээд дархандаа сургууль төгсөөд хот руу явсан. Хотод очиж сургуульд сурч байгаад тэгээд буцаад дархандаа ирсэн. За тэгээд ерөнхийдөө дархандаа байж байгаа их нэртэйгээ танилцаад тэгээд хот руу шилжээл хотын хүн болоод. Одоо яг аль хотод юу хийж байгаа вэ? Тэрийгээ бас нэг танилцуулахгүй. За тэгээд 2005 онд нэртэйгээ наашаага энд Австрид ирсэн. Австрийн одоо яг Дорнберн гээд газар байна. Энэ нийтдээ 14 жил орчим амьдарч байна. 2005 оноос хойш. Тэгээд сая 5 сарын 20-нд одоо сар арай хүрээгүй байна. Өөрсдийн гэсэн веган бургер гээд ургамлан хоолтнууд одоо юу гэх юм ургамлаар хийсэн бургерийн газар нээсэн. За тэндээ одоо тэгээд ажиллаж байна да. За би бас яагаад энийг асууж байна вэ гэхээр манай зочин байна бол бас Монголоос гараад за тэгээ ер нь бол бас нилээн өөрийнхөө амьдралын бас тодорхой хугацааг бол бас гадны нутаг тэр дунд бол Австри бол өнгөрөөсөн байдаг. Тэгэхээр бас яг ингээд гадны нутагт олон жил ингээд амьдрахаар яг нэг одоо өөрөө бол монгол хүн шүү дээ. Тэгэхээр нэг монгол хүнд өөрчлөгдсөн ч гэдэг юм уу? Би ч нэр монгол хүн шүү дээ гэдэг нэг заримдаа нэг тийм бодох үе ч юм уу? Эсвэл нэг тийм өөрчлөлт байна уу? Одоо удаж гадны нутагт удаан амьдарсан хүний хувьд энэ тал дээр бодож исэн зүйл байгаа юу юм бол яг бол тийм юм санахгүй байна. Яг ер нь бол монголоор жишээлбэл одоо гадаад хэдийн амьдарч байгаа ч гэсэн ярих үедээ энгийн хэлээр чадах хэмжээгээр ярина. Бусад үед бол монголоор л ярих ч гэдэг юм уу яг байгаар л байх хичээдэг. Байгаар л байдаг гэж өөрийгөө дүгнжин л та. Тийм болохоор яг тийм ингэж өөрчлөгдсөн одоо өө би гинт саяны өөрийн чинь асуусан асуулт шиг би нэрээ монгол хүмүүсийн нэрээ одоо энэ дэр юу болж байна ч гэдэг юм аа тийм бол яг юм бол гэж. Одоо европч гэж зарим нэг хүмүүс ярьдаг тийм. Яг тийм юм бол байхгүй байхаа. Жишээлбэл тийм яг зөв л санахгүй байна. Тэгэхээр харин би яагаад энийг асуугаад байна вэ гэхээр саяхан би бас нэг энд нэг за бараг 30 гаруй жил болж байгаа нэг тийм ахуйтай уулзсан л да. Тэгээ уулзаад ингээ ярьж хахад за яг төвшөө минь яг ингээд гадны нутагт ингээ амьдрахаар хэдий монгол хүн ч гэсэн тэгээ өөр болох нэг монголчуудтай нийлдэггүй тэгээд ингээд нөгөө ингээд монголчуудаас нэлээд хоол байгаа тэгээд ингээд бас нэг монголоо алдах тийм ингээд хүссэн хүсээгүй суух монгол яз заншлаа мартах үгүй яд жил ингээд монголоор бичих гэхээр монгол үсэгнүүдэд мартах ч гэдэм үү ингээд бас нэг хүнд бас нэг тийм ихэм ингээд ажиглагдчих өөрчлөлт ордгийм байна. Тэгээ тэрийг ингээд ажиглаж авсан. Одоо би ингээд хүүхэд мөхтүүд нь бол ингээд бүгд шивээдэр ингээд яриад ингээд баг шивээд хүн болцсон юм байл л тээ. Тэгээ энэ дээр би айгүй харамсдаг ингээ би ингээ баар монголоо байж байгаа юм байна гэхдээ тэрэн дээр айгүй тийм харамссан маркаар ингээ ярьж байгааг би сонсоод амар өрөвдөжсэн байхгүй. Тэгээ одоо өөрийнх нь амьдрал ингээ хүсэн хүсээгөө бүх ингээ юм энтэй ингээ холбогдсон учраас одоо ингээ монгол руугаа очиод амьдрсэн ч чадхааргүй юм болцсон. Тиймэрхүү нөхцөл байдалд орцсон юм шиг надад санагдсан. Тэгэхээр бас нэг энэ байдал ер нь бол ингээд нэг тиймэрхүү юм ажиглагдсан болоо тэгээ чам дээр ингээ ажиглагдсан уу гэдэг юмыг л асуух гээд ер нь мэдсэн байхгүй.
Тэгэхээр энэний эсрэг бид нэр одоо яг яах ёстой вэ? Юу нь яг яавал дээр вэ? Чиний бодлоор юм. Саяны ярианаас чинь бодсоо сонсоход бол хүн болгон өөр юм өөрлөлтөө чинь тийм. Тэ. Үнэхээр бас тэр хүнд бас тийм байсан байж болох юм тийм. Аа магадгүй би энэ гэр бүлтэйгээ байдаг. Эхнэртэйгээ, хүүхдүүдтэйгээ. Тэгээд аа Монголтэй монголоор ярьж байна, монгол хоолоо идж байна. Тэгээл тийм бас за ер нь бол яг хуу монгол байх юм бүр тийм гүнзгий ёс заншил гэж угаасаа нэг бас ороогүй байсан болохоор яг тэрнэр бол анзаарэгддэггүй. А гэхдээ бас нэг зарим нэг зүйл бол яг байх юм бол байдгаар л байгаа. Тэгэхээр яг за тэр хүн болгон зөөр явах ха сүүлийн асуусан асуултанд чинь яавал зүгээрээ гээд сая хэлж байгаа юм тийм. Би миний бодлоор бол бид нэр оюун санаатай хүмүүс санаараа амьдэрдэг. Тийм болохоор нөгөө өөрийгөө өөрчлөх үү, өөрчлөхгүй юу гэдэг бол зөвхөн биднээс хамаарах болохоор биднээс хамаарах болохоор хүн ухаана одоо юу гэх юм бэ? Ер нь тийм заавал гадаадд ирлээ гэд Монголыг магтаад ч юм уу эсвэл Монголыг буруутгах нь буруу л гэж үзэж юм л да. Аа. Монголдо сайхан зүйл байсан бол тэр өнгөрөл байх хэрэгтэй. Аа. Гэхдээ тэрийг хаан хизээвэ гэдэг нь чухал те. Тэгэхгүй би Монгол хүн, би Монгол, манай Монголд ингэдэг гэж заавал гадаадд тэрийг биелүүлэх шаардлага байхгүй. Аа. Тэрийг зөвхөн Монголдо биелүүлээ. Монголдо тэрийг дагаж мөрдөөд явж яхад одоо тийм дүрм байдаг бол тэр дүрмээр нь явж яхад бол би бол тэрийг бол үгүйсэхгүй. Аа гадаадд байгаа тэр нь Монголын тэр заншил гадаадын хүмүүстэй хэрвээ харшилдаад байвал заавал тэрийг бас биелүүлэх гээд шаардлага байхгүй л тийм. Яг нь жишээ нэг жишээ дурдхад бол бөө тийм. Би зөв сонсч байсан юм. Швейцарт нэг хүн бөөлж явсан юм шиг байгаа. Би ихдээ өөрөө хараагүй л дээ. Зүгээр зүгээр яриа шүү. Тэгээд бөөлж ийсэн. Тэгээд тэр үний хувьд бол айгүй чухал байсан байх байж болох юм. Тэгээд өөр хүмүүс бол цагдаа дутцсан. А тэгээд нөгөө бөөлж ийсэн хүн нь болохоор Монголоос хэрэг бөөлөхгүй бол ямар нэг одоо хамаатны хүн нас оромч гэдэг юм уу? Эсвэл хин нэг өвчин төснөс тийм үнийг тиймэрхүү юм хэлсэн юм шиг байгаа. Би тэгж сонссон. Тэр угаах нөгөө хүн чинь тэгээд айсандаа одоо тэгээд бөөлсөн юм шиг байна. Тэгсэн цагдаа дуудсандаа цагдаа хурж ивэд тайлбар хийсэн. Одоо би одоо ингэхгүй бол одоо ийм учиртай гэсэн чинь. Уучлаарай манад энэ хуулиар хориотой. Тийм болохоор таны амьдралд тийм одоо тий зүйлээс илүүтэй тохиолдохоос илүүтэйгээр бусдын амар тайван байдлыг алдагдуулах бол бүр илүү чухлаа. Тийм болохоор та бусдын амар тайван байдлыг алдагдуулахгүй байх ёстой болохоос ч зөвхөн өөрийгөө бодож болохгүй гэдээ ингээд тэр хүн одоо яасын бүү мэднэ тиймэрхүү юм зүгээр босон гэж сонсч байсан үнэн бодол нь бас мэдэхгүй байна. Яг энэ шиг манай Монголд ингэдэг эсвэл би заавал ингэх ёстой ч гэдэг юм уу те бас хамаагүй бас тэгээд ээж болохгүй бах. Тийм болохоор зөвхөцөж амьдрах гэж бас нэг юм байна л та тийм. Харин Монголдо монголоороо монгол хүмүүс шигээ тэгээс тий сайхан золгох үедээ золгоод тэгээ явчиж болно. Гадаадын хүмүүстэй уулзахгүй хүн болгонтой заавал золгох гээд бас болохгүй байна тий. Нөгөө усын нуул ёсын дагна гэдэг нөгөө бас нэг сайхан үг юм шүү дээ тий. Тий. Тэгээд олон тэгээ зүүр өгнөд байж шээ. Аха. Тэгээд бас нэг энэ дээр нэг ийм юм бас ажиглагтаад нэг ингээд гадны нутагт амьдарч байгаа мөртлөнгөө бас нэг Монголынхоо ёс уламжлал тиймэрхүү юм уу ингээд нэг тэр гадны нутагт өөрсдийнхөө амьдралд оруулах га тэр нь ингээд тэр юутэйгээ соёлтой ч юм уу зөрчилдөөд байдаг тиймэрхүү юмнууд бас ингээд
зарим нэг нь бүр ингээд нэг онгооч юм шиг ингээд нэг яригтаал ингээд явж байгаа юм ажиглагдаад байдаг л да. Одоо жишээ нь ингээд сая манай хүн чинь ингээд төрөхөд чинь заавал хоньны шүл уулах хэрэгтэй. Хэрвээ Монголд бол уулах л байх л да. Тэгэл энд ингээд хоньны шүл тэгээд хоньны шүл уулахын тулд одоо тэгэл шинэ хоньны шүл уулах хэрэгтэй, хонь алах хэрэгтэй. Бас нэг саяхан бас нэг энд нэг тиймэрхүү тохиолдол гарч ил исэн юм байна л да. Их нэртэй хөрөх юм нь нөгөө төрхөөр нь шинэ хоньны шүл уулах гал тэгээл хонь авчраад нөгөөтх нь алдаа тэгээл тэргээр хашаа ороо ивдээл бөө юм болоод нэг онгоо шиг юм болоо. Тэгээд ер нь бид нар ингээд хүний нутагт амьдарч байгаа бол яг энэ хүний нутагт нь дасаж ингээд одоо тэрнийх ёс заншлаар ингээд явах хэвчтэй юм уу? Өөртөө би Монгол хүн юм чинь би энийгээ л хийх ёстой гэж зүрүүдлээд ингээд явах нь мохорлохын зүв юм уу? Энэ тал дээр чинь өөрийнхөө үзэл бодлыг хэлээч. Манай гэр бүлд бол нэг ийм юм ер нь явд оо байдаг л да яг энэ талаар. Юу зөв бэ? Зөвийг л авах хичээдэг. Зөв амьдрахыг л хичээдэг. Тэгээд үргэлжийн зөв амьдарч чадахгүй л тэ. Тэгэхээр Монголд байсан ч гэсэн яг тийм гэсэн үг. Өөрөөр хэлбэл Монголд байсан ч гэсэн бид нар үүдээ тийм шүл мөлийн тухай ярьдгүй. Монголд байхын манайх хүүхдүүдийн хаан үсний найр, дайхны сэвлэг ямар ч тийм юм байдгүй. Манайх харанхуй шинээр давс гаргаж л байдаг. Шаардлагатай бол хүнд туслахаар бол ямар ч үед тусалж л байдаг. Хоёр тодор хүмүүсийг сайн л гэдэг. Үндэ бол дэлхийн иргэдгээр л иргэж л байгаа муу юу сайн уу тэр хүн өөрөө л тэрийг зүгээр орлон тоглох чигэд байгаа байхгүй юу? Энэс бол тэр дэлхийд бол тэр эргэж байгаа агаар мандал болон тэр дэлхийн бөмбөрцөлт бол тэр хоёр дахь өдөр вэ нөө хагас өдөр вэ өстө ямар ч хамаа байхгүй зүгээр эргэгэрэл эргэж байгаа. Тэгээ тиймэрхүү маягаар яг зүгээр ганцхан Монгол гэж ярихгүйгээр энэ хаас айгүй нэг иймэрхүү мухарсах юм бол байдаг л да. Зүр нь бол энд ч гэсэн байдаг л юм байлээ. Би бас нэг гадаас нэг хальт харж байсан явжсэн чинь бүгдээрээ нэг төмөр малгай өмссөн хүмүүс байсан. Бас нэг энд бас нэг хавар аха гал тавьдаг юм байлээ түүдэг гал. За галын наадам. За тэр нь яа гэнгээд нэг хүнээс сонсон чинь тэр галыг асаахаар түүдэг гал асаахаар өвлийн өвл алга болоод ингээд 100 орж ирд тийм а тэрний оронд гэж юм одоо юу гэх юм бэ одоо бас нэг тийм мохор сувсаг шиг тий. Бас нэг юм мохор сувсгал явагдал юм байлээ. Тэгээд тэрний одоогийн залуучууд нь яг одоо тэгээд нэг сонирхохгүй яваад байгаа нэг тэмхүүл юм байдаг юм бэ. Яг хаас агуул тийм л байдаг л анзаарахдаг л та. Өнөө дэлхийд яар тийм байдаг шүү дээ тий. Эндөө л хаас яг хоо саяны яриан дээрээс яг хэлэхэд бол нөгөө зүү гэдэг юм маань гараад ирчихэл Монголдоо байд Монголд заавал тэгдэг гэхээсээ илүүтэйгээр зүрийн дээр зүв буруу юу. Тэр үнэхээр зүв бол тэр гадаадад байсан ч гэсэн хэрэгждэг л байхгүй. Гадаадад байсан ч гэсэн тэрийг хүлэн зөвшөөрдөг. Тэрийг Монголд очсон ч гэсэн тэр нь бас хүлэн зөвшөөрөгддөг. Зүгээр яг хиндэ айгүй ингээд зөрчилддөг одоо гэх юм уу да тий. Бусадтай зөрчилддөг байж болно. Гэхдээ үнэхээр үрд үнэн зөв, үнэхээр зөв зүйл бол эцйн нүндээ хизээ нэгэн цагт ямар нэг байдлаар хүлэн зөвшөөрөгддөг гэж зүгээр бод үздэг. Тийм болохоор чадах хэмжээгээр л зөв байхыг л хичээгээд байгаа л та. Жишээлбэл одоо Монголд замын хөдөлгөөнд оролцоход зүгээр яг бодъё л доо. Жолооч нар нь бүгдээрээ ногоон гэрлэр явцдаг. Бүгдээрээ шар гэрэл, улаан гэрлэр зогсоод тэгээд явган явж аваад очигчтойгоо гүнлээд гаргацдаг байвал асуудал багтаал авах байхгүй юу? Тэгэхгүйгээр ганцхан би ажилдаа яарж байгаа юм шиг хурдлж явах тий хурд хитрүүлснээсээ болж хүний айн насанд хүрэх хүнийг бэртээх бусдыг хохирох өөрийнхөө асуудалд орох яг асуудал нь хаана нэгэд үсэх юм бол тэр хүнд л авахгүй юу. Тэр хүн хэрвээ зүв байх юм бол нийгэм төртл айгүй зүв нийгэм хөтлөлт их зүв тал руугаа хандна л та. Тэгэхээр нийгмийг нэг тийм томоор харах нь шаардлагагүй санагддаг. Хүн болгон зүв байхыг л хичээчих юм бол тэрийг дагаад нийгэм өөрөө зүв болоод хэлчихнэ л та. Явчих тамиг татсан ч гэсэн хүмүүсийн хажуу татахгүй байхыг хичээх. Эсвэл тамиг татдаг газар тачаал татчихлаа. Тэг юм бол тэр Монгол байноу гадаад байноу ялгаагүй л болохгүй юу?
Тэгээд сурчих юм бол замд Монголд би хаас айгуу тамхи татдаг. Эсвэл би ингэж машинаар би ингэж хүний урдуур ингэж дохиохгүйгээр ингэж явж ордог гэж хэл шаарлах байхгүй шүү. Зүгээр зөв яваад байвал тэгэл ер нь бол миний хар бол хаач адилхан л гэж бодсон шүү. Нөгөө ийм юм спец нэг ийм сонсч ирсэн юм байна. Зүгээр ямар хүн хэлснийг нь мэдэхгүй юм. Дэлхийн хүмүүст яг адилхан универсал морал хэрэгтэй гэдэг. За аль хаач мөрдөгдөж чадах тийм ёс суртахуун хэрэгтэй. Яг нэгэн жиг. Одоо жолооны дүр зүгээр жолоо машинаар явах юм бол жолооны дүрмчээр тийм шүү дээ. Хаач байсан гэсэн хоригдсан тэмдэг байх юм бол хоригдсан тэмдэг гэж бид нар бүгдээ л мэдэн шүү дээ. Тэгэхгүйгээр Монгол шар өнгөтэй гэдэг танад улаан өнгөтэй гэдэг юм уу тэгвэл үгүй Монгол шар л байдгийг дайрж болохгүй шүү дээ. Тийм шүү дээ. Яг тэр юм шиг хаач байсан гэсэн Монголд ч бай, гадаад ч бай ялгаа байхгүй тэнд хүн л амьдарч байгаа юм чинь нэг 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 хүндэтгсэн, хайрлсан, чадах хэмжээгээр ойлгосон, уучлсан төвчээртэй байдал гэл маш олон юмуд байна л да хүнд нэг суралцах нэг юм үндсэн ёс суртахууны асуудлууд гэж байна шүү дээ. Зөв. Эднэр л дутагдаад байгаа юм шиг надад санагддаг шүү дээ. Хүмүүс ганцхан монгол хүн гэж байгаа юм биш л дээ. Тийм. Ер нь зүгээр хаас айгу тэгчийн тэрийг л ер нь би амьдралаа хэрэгжүүлэх хичээдэг. Заавал тэр газрын уламжлал надад сайхан байна гэж би боддоггүй. Тэр уламжлал үнэхээр хүний амьд зөв буруу юу? Үнэхээр хэрэгтэй юу хэрэггүй юу? Тэрийг л одоо асуудаг гэсэн. Хэрэв хэрэггүй бол тэр нь гадаад байх нь Монгол байх нь нэг сонь юм биш. Надад бол. Зөв энэ бол миний хувьд шүү дээ. Тийм. Яг надаас сонж байгаа юм чинь тийм. Тийм. Энд дөр бол зүгээр л хамгийн гол нь зөв бурууг нэг ялгаж салгаж ярьж байгаа юм ба ш зүгээр л үзэл бодлыг сонсомоор байна гэж л одоо тийе подкастнда зочноор оруулж байгаа. Тэгээ сонсож байгаа хүн та өөрөө энтэй санал нэгдэж болно, санал нэгдэхгүй байсан ч болно. А хэрвээ санал нэгдэхгүй бол яагаад гэдэг асуултанд та бас давхар хариуллаарай тий. А бид хоёр бол энэ дээр бол санал нэгдээд бол хоорондоо ярилцж байна. А тэгээд сайн нэг аягүй гоё өгүүлбэр гарч ирлээ. Үндсэн суур хүмүүжэл үндсэн ёс суртахуун гэдэг тийм. Тэгэхээр бас энийг сонсож байгаа хүмүүс байх юм бол ер нь яг хүн төрлөختний ч гэдэг юм уу, эсвэл монгол хүний ч гэдэг юм уу тийм. Бидний яг үндсэн тийм. Үндсэн ёс суртахуун гэж яг юг хэлээд байгаа юм болоо? Үндсэн хүмүүжил гэж бидэнд яг юг хэлээд байгаа юм болоо? Эний талаар та бүхэн бас нэг бодоод тийм үзээрэй гэж хэлмээр. Та энэ дээр бас нэг өөрийнхөө бодлыг хэлэхгүй юу тийм? Яг үндсэн ёс суртахуун, үндсэн суур хүмүүжил гэж яг юг хэлэх вэ? За энийг бол яг хүүхдтэй жишээлбэл одоо миний бол хүсдэг ерөөсө ганц юм энэ. За би мэдлэг боловсрал хоёрыг бол яг энүүгээр л ялгадаг. За мэдлэг бол юг хийж чадах уу, яах вэ гэх үү, тэгээд хэлний мэдлэг ингээд мэрэгжил гэдэг ингээд магистр, бакалавр, доктор гэдэг ингээд явах уу. Тэр бол ингээд яг зүгээр тусдаа чиглэлтэй тухайн үед чухал байх хэрэгтэй тий. Тухайн хүн өөрөө тэрүүгээрээ хоол оолж идэх, бусад хүмүүст тэрүүгээрээ туслах нь ингээд нийгэмд ингээд хэрэгтэй зүйлүүдийг хийгээд явна. Тэглээгээд үнэхээр сайн мэдлэгтэй, сайн мэрэгжилтэй байгаад тэр хүн хараа ихнэртэйгээ юм уу, хүүхдтэйгээ хараалын үгээр ярьдаг бол тэднийгээ дарамтлагдаг бол тэрийг бас зөв хүн гэх үү, тэрийг боловсрсан хүн гэж хэлэх үү? Тамхи татаж явж байгаа, тамхиа зүгээр гадаа гудамжинд хайж чадчихвэл тэрийг бас мэдлэгээр нь дүгнэх үү? Тэр хүний тамхи хайж байгаа байдлаар нь дүгнэх үү? А миний хувьд бол тамхи хайж байгаа байдлаар нь л дүгнэнэ. Яагаад гэвэл тийм мэрэгжилттэй хүмүүс өнөөдөр дэлхийд даяар зөндөл байдаг. Тэгэхээр мэрэгжилттэй, мэдлэгтэй хүн бол тухайн хүнд өөртөө хэрэгтэй, нийгэмд хэрэгтэй байж болох ч гэсэн яг хувь хүн болгон байх тэр суур боловсралд бол тэр бол нэг тийм чухал биш. Яагаад би тэгж хэлчихэж байна вэ гэхээр хэрв зүгээр ингэ төсөөлөд үзээ л да тий. Гудамжаар хийж байгаа хүн болгон нэг ч хог хайдгүй. А уурн хөрсөн ч гэсэн нэг нэгэн рүүгээ хараалын үг урсгаж ян зүрээ одоо гараа талах магадгүй зодох цохох тийм үйл гаргахгүй. Шүн орой болцсон байхад хажуутлынхаа одоо бол олон хүмүүс одоо бол баг ихэнх хүмүүс л ийм нийтийн байранд амьдарч шүү дээ тий.
Гэтэл нийтийн байранд амьдарч байхдаа архитан сохтуурах хитрхий дуу чимээ гаргах. Яг архитан сохтуурах гэдэг нь яг хитрүүлэн ярьсан шүү. Бас зүг ойлгох хэрэгтэй. Түүс бах хэмжээгээр ууж идэх тэр өөртөө тааруулах бол тэр үний л асуудал. Тэр их хэмжээгээр ууж идчихээд бусад хүмүүсийн амглан тавин байдлыг алдагдуулах. За тэгээд өөр өөрийнхөө амьдралд хариуцлагатай байхгүйгээр ажил төрөл ажил хийхгүй ажил голсон мөртлөө бусдыг шүүмжлэх. За ямарваа нэгэн одоо хин нэгэн хүнээр одоо даалгачих санаатай ч юм уу те. Тэгээ өөрийнхөө амьдралд юм хариуцлагагүй хандсан энэ болгоом чинь нөгөө боловсраагүй хүнийг шинж болчиход байгаа байхгүй. Энийг бол хаач адилхан байх хэрэгтэй байхгүй юу? Түүнээс шин бол Монгол байна уу гадаад байна сонь юм шүү те. Бүгдээрээ бие биентэйгээ ерөөсө боловсралтын тэр суур юм ер нь яг хаа арай би жоохон нуршуу яриад гэж магадгүй жоохон товчхон ярих юм бол бүгдээрээ чадах хэмжээгээрээ зөв амьдарч чадчихагаа тэр улсын тэр орчин гэх юм уу да тэр улс тэр орчин их асуудал багтай илүү жаргалтай байдаг юм болов уу гэж хэлэх гээд байна л да. Тэгэхээр тэрэнд чинь одоо суур юмд чинь яг юу вэ гэхээр чинь нөгөө хайрлах үндлэх, уучлах, төвчээртэй байдал, зөв ойлгох, тэгээ хичээнгүй байх, хариуцлагатай байх. Одоо тэгэл цаган дээр хүртэл байна шүү дээ, тэ. За магаш 3 цаг уулзъя. Байхгүй. 3:15 боллоо. Тэгвэл яг ч тэр тодорхой байх хэрэгтэй байхгүй. Өмнө нь 2:30 юм уу 2:25 гэхэд юм уу те уучлаарай би ийм асуудалтай болохоор ингэхнээ би тэгэхээр 3 өнгөрөөж өгнээ. Окей зөвхөн өөрийгөө биш бусдыг бодож амьдрах хэрэгтэй байхгүй бас. Тэгээд чи ингэсэнгүй гэж хэлнэ шүү дээ. За чи 3 цагт чичээд намууд аваад 5 минут хүлээлгэчихлээ шүү дээ. Юу сүртэй 5 минут шүү дээ. Үгүй байхгүй. Би нас сүртэй гэдэг үг чи амар дургүй шүү дээ. Бүр шүү дээ. Дургүй л явчих. Ягад дургүй вэ? Би бас ягаад дургүй вэ гэхээр тэр хүмүүний өөрийг нь тэгвэл яах вэ? Нэгт өөрийг нь тэгвэл яах вэ? Хоёрт ингээ муухай өөрийгөө бодож байгаа байхгүй тий? Тэгээд тэнгүүтэд хариуцлагагүй байдал гарч ирээд байгаа байхгүй. Тэр хүн намайг хүлээж байгаа шүү. Тэр хүн бас яг надтай уулзахын тулд бас ингээд ажиллаа зохицуулаад, цагаа зохицуулаад ингэжээж тэр хүн тэр хүлээж боломж гаргаад хүлээж байгаа шүү гэж бодохгүйгээр зөвхөн миний зүгээс болохгүй бол болохгүй. Тэгээ тэрийн хүндэтгэх шалтгаантай юм шиг хэлээд байгаа байхгүй. Би тэгсэн чинь тэгээд ингээд зам түгжрээд ингээд зам түгжрийг мэдчихвэл эрт гараад байна. Эсвэл өмнөх төлөө уучлах байх. Энийг л өөс хөөр боловсрал гэдэг байгаа байхгүй юу? Айгүй гой гой мэдлэгтэй хүмүүс өндөл байгаа л та. Гэхдээ суур боловсрал бол айгүй дутмаг байгаа болохоор хүмүүсийн амьдралд асуудал их байна гэж би бол үздэг. Тэгээ. Шийдвэл зөндөл яруу зөндөл юм байна. Ерөнхийдөө тий ойлголтыг бол өглөө. Тэгээд энэ тал дээр бас сонсож байгаа улсууд маань бас тавх өөрсдийн бодлыг хэлээрэ суур боловсрал, суур хүмүүжил энэ бол маш хэрэгтэй хүнд энийг хин өгдөг вэ гэхээр хамгийн түрүүнд эцэг их байга орчноос энийг бол хамгийн түрүү хүүхэд байхдаа бид нар олж авдаг байгаа. Тэгэхээр энийг бол маш сайн бид нар яаж үлгэрлэж үзүүлэх вэ? Манай бас зочны маань хэлсэн тэр түрүүний нөгөө нэг хэлсэн үгнүүд бол энэ бол гол хундаамууд нь гэж би хувьдаа бол ойлгож байна. Тэ. За одоо нэг ийм ямиг бас асуумаар байна. Одоо бас нэг айгүй гоё юмыг бас ихлүүлээд хоёр маань бас ингэ яваад байгаа болов уу гэж би бас бодоод байгаа. Та бүхэн одоо тэр ингэр дээр байгаа бичиг ингээл харахад тий. Веган бургер гээд байгаа тий. Тэгээд би их нэртэйгээ дөлгөөн битээр өнгөрсөн жил яг жил цагаан алтан байж үдсэн. За өмнө нь бол ерөөсөө яг махчин байгаад махан хоол иддэг байгаад одоо ингээд айгүй олон жилийг өнгөрөөжээ. Тэгээд ингээд цагаан алтан болохоор шийдээд тэгэд ингээд цагаан алтан болохын тулд хүмүүс ингээд шууд тэр өдрөө ингээд махнаас гарах биш юм байна гэдгийг ойлгосон. Цагаан алтан болохын тулд ингээд хоолны боловсрал гэдэг ямийг би маш сайн дээшлүүлчихэж хагаад дараа нь цагаан алтан болох ёстой байна гэдгийг ойлгож авсан. За ингээд хоолныхон би боловсралыг дээшлүүлэхийн тулд ингээд мах гэдэг зүйл бидэнд юу өгдөө мах ер нь хүний биед ямар нэг гэдгийг судалсан маш их ямийг мэдэж авсан. Тэгээ мах идэж болохгүй юм байна гэдэг юмн дээр хамгийн эцсийн цэг дээр ингээд очсон. Тэгээ битэр хоёулаа ярилцаж шийдээд ингээд цагаан алтан болсон байдгийг.
За тэгээд ингээ хүүхдтэй болсон чи бас юу яадаг юм бэ? Дөнгөж эхэлж байгаа хүн бас ингээд та хоёр бол ингээд 20 гаруй жил, за чи бол 30 жил ингээд тий мах идсэн хүн тэнгүүтээ одоо ингээ манай хүнийг 20 гаруй жил мах идчихэд шууд хүүхдтэй болохоор ингээд хүүхд чи уур ингээд автоматар ингээд дутагддаг юм аа. Тэгэхээр эхний ээлж нь ингээд хоёр ядаж ингээд 5 жил цагаан болтон байж байгаа хүүхдтэй болсон болоод ингээд цагаан болтноо өргөжлүүлж бол болно. Уурагт нөлөөлөхгүй. А харин ингээд 1 жил босны дараа ингэж ирсэн бос учраас уурагт нөлөөлөж жоох ингээ эрдс бодис нуунаад уурга нь унах гээд байна. Тэгээд эргээгээд ингээ жоох махаа ингээ жоох идэг. Тэгээд битэр ингээ маш баг идсэн л дээ. Би одоо хань болоо. Тэгээд одоо эргээд хүүхэд маань төрцөн учраас битэр эргээгээд ингээ цагаан болт нь болж байгаа. Аа тэгээд би энэчнээс юу асуух гээд байна вэ гэхээр нэг ийм ойлголт монголчуудын дунд яваад идэг. Монгол хүн гэхлээр л мах идэх ёстой. Маханд махтай амьдрал нь холбогцсон. Чи одоо надад бүр яг цагаан болтон байхад тийм усуд маш хилжээс уу. Чи одоо Монгол хүн биш махаа идэхгүй яаж байх гэдэг юм эдрийг хэлтэй. Тэгэхээр миний бүр ингээд тэрг амар олон удаа сонсон чи миний үрсүлдээ дургуур өрөө. Тэгвэл одоо Америк хүн тэгвэл бүргэрээ идэхгүй бол одоо ингээд хол явахгүй юу. Тэгвэл Итали хүн пиццагаа идэхгүй бол болохгүй юу те. Тэгвэл Испан хүн одоо тэр нөгөө спагеттигийг идэхгүй бол болохгүй юу. Ийм ойлголт тэгвэл гарч ирэх нь биштэй гэдгсэн чи тэгээ нөгөө усуд намаг чи тэнэг гэж бодсноо яасан тэгэл чимээгүй л болчих шиг болсон. Тэгэхээр энэ тал дээр яг мэдээлэл өгөөч. Тэр дундаа Монгол иргэдэд энэ Монгол ирх хүн гэхлээрээ заавал мах идэж хүчтэй байх ёстой юм уу? Яагаад бид нар энэ иргэд гэхлээрээ нэг Монгол иргэдэд хүн гэхээрээ энэ махтай зуралдах ёстой юм. Тэгэхээр махын хүний биед ямар одоо ингээд Монголд очихорч би бол энэ шивэдээс илүү Монголд маш их гүзээтэй иргэдүүдийг харж байна. Тэ? Энэ бол би шууд тэр махтай нь холбоотой гэж ойлгодог. Тэгээ энийг болохоор манай монголчууд болохоор буйны тарга гэж тайлбарладаг. Тэгээ энийг бол амар харамсдаг байхгүй яг үнэндээ бол тийм. Тэгээ энэ тал дээр нэг жоохон мэдээлэл өгөөч гэж манай энэ ирчүүдэд төвшөөгийн подкаст болохоор ирчүүдэд зориулж хийдэг учраас энэ тал дээр нэг нээ нуугүй наад нэг махны талаар нэг мэдээлэл өгөөд вегны энэ зүв хоолтын талаар мэдээлэл өгөөч гэж хүсэх байна. За гоё асуулт энэ. Тэгээд би яг энийг хэлэхээс өмнө нэг өөр юм бас нэг дундуур нь оруулах хэрэгтэй байгаа. За тэр нэг энэ бодлоо болохоор оруулж байгаа. За яг энэ шиг юм их асуултуудаас хэд хэд удаа асуулт хийсэн. Одоо ойролцоогоор 4 жил болж байна. Махадгүй одоо ургамлын хоолтон гэсэн үг шүү дээ, тийм ээ. За энэс өмнө би юу гэж хэлэхээр ургамлын хоолтон болно гэдэг бол амтны эмиг таслахгүй байхыг хичээж байгаа хүмүүсийн нэг сонголт. Бас өөр шалтгаан гэх юм бол эхний дулааралтай тэмцэж байгаа нэг дулааралтай тэмцэж байгаа. Амтны амтан болон хүнээс амьсгалаад гарч байгаа тэр нүүрс төрөгчийн хийнээс болж эхний дулаарал явагддаг. Тэгээд да хажуугаар нь дахиад өөр мэдээж хөшөө олон хүчин зүйлс байгаа тийм ээ өвчнөөс ихсүүлэх тийм за хитргийг хөөх тостой зүйл эзнээс болоод судасны өөхлөлт явагддгийм байлээ дотор талд нь тэгснээр судасны судасаар гүх цусны химжээ чөлөөтэй гүхгүй байснаас болж өглөрч байгаа хэсэг дээрээ очиж цус очиж цохох үед тэнд даралт өгдөг. Тэгээ тэрийгэ даралт гэдэг өвчин гэж тэр дугархуй эмч болон болцаах эмчнэрийн тэгээ лекцүүдийг би сонсч байсан л да. Тэгж бол ойлголт авсан. Тэгэхээр даралт өвчин бол тэрнээс хамаарлаа. Гэхдээ ингээд маш олон хүчин зүйлүүд бол мэдээж байгаа. За тэрнээс өмнө би юу ч хэлэх гээд байх гэхээр амьтан хайрлна гэдэг чинь миний хувьд бол би юу гэх юм веган хоолтон буюу ургамлын хоолтон болчихвол эхлээд амтнаас өмнө хүнийг хайрл. Хүнийг хайрл чадахгүй юм уу? Эсвэл хайрлж цураагүй бол амтан хайрлах тухай яриад ямар ч хэрэггүй. За би нэг гоё жишээ яриа. Юу гэхээр би нэг хоолны газар ороод веган хоолны газар ороод суужсан. Ажиллаар явжсэн би. Тэгээд хүүхд нь ингээд яг ингээд хоолоо асгасан ч юм уу нэг юм болсон юм шиг миний хажуу суужсан гэр бүл. Тэгэл хүүхдээ загнаал байгаа. Хүүхдээ загнаал ингээд бөө юм болоод ингээд авж гараал ингээд бөө юм болж байгаа шүү. Тэгсэн мөртлөө тэндээс ирж байгаа зөөгчдөө ус шиг харцж байгаа байхгүй. Оо сайн байна уу? Баярлалаа.
гэл ингээл хүүхдтэйгээ тэгж харьцах харьцаж чадахгүй юм бол худлаагаасаа амтан хайрладаг хүн гэж хэлээд бол хэрэггүй гэж би хэлэх гээд. Эхлээд хүүхдтэйгээ, эхнэртэйгээ, эргэн тойрныхоо хүмүүстэйгээ өөр бусад бүх хүнтэй хүнлэг чадах хэмжээгээрээ зөөлөн тэднэртээ тийм харилцаа үүсгэж тэднийг тэгж хайрлж чадсны дараад нь веган гэж ярьсан надад бол зөв гэж би үзэж байгаа. Яагаад вэ гэвэл хүн гэдэг чинь амтнаас илүү шүү дээ. Тэгэхээр эхэлж хүний хайрл чадах юм бол тэр хүмүүс л веган болсон дээр. Би веган гэж хэлчихээд хүүхдээ нэг өндөг хаглах ч юм уу, нэг аяг унагаад хаглачихт нь чи эсвэл нэрээ юм гаргаад хаалцаа тэглээ инглээ эсвэл одоо юу гэдэг юм. Ингээд нэг уурладаг штэ. А чи эсвэл сургууль дээр муу сурлаад чи яагаад онц авдгүй, тэдний хүүхэд англиар ярьдаг гэж чи тэгэхэд таг шүү. Хүүхдэд хайрлах чадахгүй юм бол ургамлын хоол гэж миний хувьд л яриад имий л гэж хэлэх гээд. Бусдыг хайрлах чадахгүй юм бол амьтныг хайрлаад яах юм? Амьт нь чамайг хайрлаж байгааг мэдэхгүй штэ. Тэрний орн ихэд хүнийг хайрлаа сурчих. Дараад нь амьтнаар орсон дээр л гэж бодож чинь. Тэгж л хэлэх гээд. Тэгэхээр амьтнаас илүү хүн чухал шүү. За, энэ л хэлсэн. Йоо, ямар амар хэлвэ. Би наадах чи ерөөсөө бодож байгаа анхудаагаар өнөөдөр сонслоо нэр үнэхээр үний юм байна. Нэрээ бас энэ амьтнд хижээгээд идэг, амьтнд хайртай гэдэг усууд бас аягүй сайн нэр бодороо тий. Ээж рүүгээ дайраад идэг. Ав руугаа дайраад идэг юм шүү. Нохоогоо үнсээд идэг. Тэгээд хин тэднийг төрүүлсэн бэ? Хин хооллсон бэ? Хин өнөөдрийг хүртэл миний хувцсыг угааж байгаа вэ? Миний ихнэр. Тэгвэл би ихнэрийгэ хайрлах чадахгүй юм бол ихнэрийнхээ хийж өгсөн хоол болгонд нь баярлаа гэж хэлж чадахгүй юм бол яах гэж худлаа гадуур ресторанд орчоод зөөгчд нь соёлтой хүн болохгүй баярлаа баярлаа гэж хэлэх хэрэгтэй юм бэ. Эхлээд мэрэгэн тойрныгоо хайрлаж сурчих. Дараад нь цаашаа явуул гэж хэлэх гээд. Тийм бай. За тэгээд тэгэхээр хоолн дээр уусан тий. Яг зөв. Хоолны мэдлэг бол маш чухал. Ягаад чухал вэ гэхээр бидний бид ер нь яг юу юу хэрэгтэй юм бэ гэдгийг одоо бол зүгээр надаар хэлүүлэлтгүй Google гэдэг чинь одоо баг нөгөө мохон багшаас сайн болчиход байна шүү дээ тий. Оо, бүр гайхалтай нэр өгдөр. Тий. Тэгэж яг тэгэл Монголоос англи руу болгоод англиар хайхад олон гараад ирэн буцаагаар тэргээ монгол руу орчуулахад хэдийн муу орчуулах боловч гэсэн бүр мэдэхгүйсэнс дээр өгөхгүй бүр мэдэхгүйсэн. Тэгж хэлэх гээд байна л та бай. За тэгээд өнөөдөр би юу гэж хэлчих вэ? Хүний бид юу хэрэгтэй юм? За ганцхан уураг биш те. За тэгэл уураг, төмөр, тэгээд натр, цайр одоо өөр цаашлал одоо юу гэдэг нь сүүнэс авдаг Д витамин шинэ юу вэ? Кальц гэж ингээл зөндөө биш Д тэгэл ян төрөл бүрийн витамин гэх тээ. Тэгэхээр веган хоолтон болыг гэвэл хамгийн түрүүнд нэг ийм их юм асуулт зүгээр юм шиг байна. Би төрөл бүрийн ургамлыг идэж чадах уу? Төрөл бүрийн ургамлаар хийсэн хоол идэж чадах уу? Би төрөл бүрийн ургамлаар хоол өөрөө хийж чадах уу гэдэг энэ асуултуудыг л тавих хэрэгтэй юм шиг байна. Хэрвээ хамгийн ихний асуултанд хэрвээ би төрөл бүрийн ургамал идэж чадахгүй гэвэл дими. Яагаад вэ гэвэл тэр ургамлуудыг идэж байж л өөртөө хэрэгтэй юм их авахгүй юу? Тэр ургамлуудаар хоол хийж чаддаг байж л тэр хүн хийсэн хоол иднүү гэхээс ш би ургамлын хоолтой би амьтаа хайрлаж байгаа гэж ганцхан одоо юу гэдэг өгөрцөй помдор идээд авах юм бол тэгээд бусад эрдэс бодисууд авч чадахгүй байж байгаа л өвчин тусангуудаа тэрийгээ өөрийнхөө буруу биш болгоод шууд хаашаа бургуулж ихв. Веган хүмүүс гэлтэй шүү дээ. Тэгдэг. Ийм болохоор юунаас уурга авах вэ? Жишээлбэл сайтан гэж юм байгаа. Сайтан гэдэг нь одоо манай Улаанбаатараас гаргаж авдаг уургийн уурга өндөртөө тийм бүтээгдэхүүн. Монгол дээр бол яг юу гэж орчуулдаг мэдэхгүй байх. Сайтан гэх юм бол гараад байна. За тэрүүнгээр хоол хийгээд сурчих юм бол махнаас хамгийн их уурахтаа мах бол дахианы цэж мах гэж ярьдаг. 100 грамм байх хэмжээ нь бол хувь мөвийн бие сайн бас мартчих
худлаа ярмааг байна үнэндээ л гэдэг. Лекцэн дээрс харж байхад бол 65% нь сайтан байдаг. 55% гэжсэн байгаа. Дахианы цээж мах ойролцоогоор би Хөө тэгвэл тэрнээс өндөр ш, тий? Тэрнээс өндөр байдаг юм байна. Тэгэхээр 100 грамм сайтан идсэн тохиолдолд Японоос гаралтай гэж би хальт уншижсэн. Гэхдээ өнөө хөдлөн сайн мэдэхгүй нас. Тэгэхээр нэг 100 грамм сайтан идчихэд бол 65% нь уурга байдаг. За тэгээ түүфү идчих чадах юм бол бас тодорхой хэмжээгээр байгаа 30% хавцаа байгаа. За бүхэл үрийн талхнууд байна гэд ингээд за тэндээс авч яана. За тэгээ төмөр авах хэрэгтэй. Кальц хэм бол одоо зөндөө соё сүвэн суу самарны сүвэн за тэгээд өөр одоо зөндөө олон төрлийн сүнд одоо л хавцсангу олон сонголттой болсон болохоор ургамлын хоолтон болох нь илүү хялбар, илүү амархан. Одоо хитэн олон жилийн өмнөхийг бодох юм бол шүү дээ бид хэлж байгаа. Тэгвэл эдгүүр ороод веган гэж бичгтэй байхад бол авах арай боломжтой. Магадгүй олон жилийн өмнө за яг минь би бол нэг тийм олон жилийн өмнө болоогүй л дээ. 20 30 жил болж байгаа хүмүүсийг бол би бол мэдэхгүй ямар байсныг. Миний хувьд бол 4 жилийн өмнө ихэд ер нь ингээд гадуур явж байхад бас тийм амар байхгүй л байсан санагдаж чинь одоо бодох юм бол одоо л хайрцангу их сонголттой байна. Тийм болохоор юу вэ? За тэгэл соё мах гэдэг чинь. Гэтэл яг соё мах бол хүмүүс бол яг тийм бас туртаа байдгүй генетикийн өөрчлөлттэй байдаг гэдэг л янз бүр ярьдаг. Гэтэл бас бүх соё бас генетикийн өөрчлөлттэй үгүй юу те. Тэгээд за энэ нь бол ихний асуултанд хоёр дахь нь нөгөө хоол хийж чаддгүй гэдэг байна. Баахан материал авчдаг. Хоол хийж чадахгүй бол бас тэгээд дандаа түүх нь байгаа идээд байж байгаа шүү дээ. Тэгэхээр бас идэхүйц хэмжээнд гой амттай хоол хийж чаддаг байх хэрэгтэй юм билээ. Тэгтээ заавал нэг тоглож ч юм уу хийх чадах бас чадвар шаардлагагүй. Одоо бол зүгээр YouTube-д өөр юм веган хоол байна. Тийм бол зүгээр YouTube дээр зүгээр веган гэж бичээл зүгээр хүнийг дуурайгаад хийхэд ямар ч гэсэн нэг хоолоогоор бол давчхаар юм бол хийчихнэ. Хийчихнэ. Тэрийг бол нэрээ 100% хэлмээр байна. Өөр би хүртэл өөрөө туршиж үзсэн. Тэ. Жишээлбэл гэртээ одоо манах чинь за цөөвэн хийж байна, бууз хийж байна. Ерд их та. Үг нь бол их жоохон амархан зүйл л дээ. Юу гэхээр яг хоол яаж шийдэг вэ? Тэрний хооронд маха болол орон зүгээр түүфү юм уу? Сайтан юм уу? Соёны мах ч юм уу те? Тэгээсэл төрөл бүрийн шошнууд байна. Тэгэл тэдний хийгээл болох байхгүй. Тэгэл бус нь бол ерөнхийдөө ажиллах штеп будаа тэгэл өөрцөө помидор юу гэдэг цукини гэл ингээл төрөл бүрийн л ногоонод байгаа юм чая. Брокколи гэл хүмүүс 100 хийгээл. Гөр яг гол нь махнаас авч болдог тэр уургийн хэмжээ тэр одоо доктор гидсэн дээдэг тэр доктор гидс идэхэд бид нэг цус гэж идэлдэг штеп. Тэгэл тэр цусанд байгаа төмрийн хэмжээ эднэрийг л өөр юунаас авч болох уу гэдгийг л судалчих юм бол нэг их айхтар зөрүү болох нь байхгүй л байхгүй ялгаа байхгүй. Би тэгээд одоо бас энэ мах идээд байгаа улсуудад би нэг хоёр имийг л хэлмээр санагддгийг би өөрөө бас мэдэж аваад би бүр гайхац яагаад бид нар яагаад тэгж болтгүй гэж. Одоо жишээ нь бид нар маш олон малын гаралтай өвчин үүслээ, өвчин байна, тэр тим юм гээд тэгэд идэг. Тэгсэн мөртлөө мах тэр махнаас тэгж их өвчин үүсээд байгаа мэдсээр бид нар махаа идээл гэдэг. А тэгтэл бид нар өнөөдөр билав одоо 30 гарын наслахтаа лувангаас өвчин гарлаа, байцаанаас өвчин гарлаа, тий? Манжингаас өвчин гарлаа, төмснөөс өвчин гарлаа гэж билав сонсож байгааг. Тий? Тэгтэр энэ ногооноос бол өвчин гардгүй юм байна. Тэр бид нар ногоог итгэл ёстой юм байна. За тэгсэн мөртлөө бас ингээл тий. За яргу үйдсэн ямааны мах. За хонь бол өстой хүнд хэрэгтэй 500 гарын төрлийн ногоо иддэг гэдэргээл тэгээл нь хоньны мах иддэг. Тэгвэл яагаад заавал тэр хоёрдугаар дамжилгаар дамжиж тэр махыг идэх ёстой. Тийм хүний биен сайн бол ногоог нь оргоор нь л иччихэл та. Тийм биштэй тий. Хүн идэж болохоор тэрий заавал ингээд хоньныг эцэнд ороо боловсруулаад махад нь шингээсний дараа махыг нь идчихснээс тийм хүний биен сайн гэдгийг мэдээд байгаа бол тэрийн айгүй гоё яг оргоор нь төөж аваад хоол болгоод иччихэл та тий. Гэт тэгжэл юурээс ботсон. За тэгээд ингээд цаашаа ингээд ухаад судлаад гисэн чинь үнэхээр чиний хэлдэг тэр бүх юмнууд гарч ирээд тэгээд үнэхээр энэ бол миний хамгийн зөв сонголт юм байна гэх. Тэгээ бит хоёр бол яг энэ дээр бол бат найдвартай зогссон. Тэгээ одоо эргээд ингээд хүүхд мэнд төрчихсөн учраас одоо ингээд
цагаан алтан болж байгаа. За, одоо хоёлоо бас нэг ганц зүйлийг бас ярьмаа. Төвшөөгийн подкаст маань ирчүүд рүү одоо чиглэсэн байдаг. Тэгээд ууг нь бол би бол ирчүүддээ зориулж ин подкаст хийдэг. Ирчүүд маань сонсоод миний подкастнаас бас ингээд орж байгаа зочны ярианаас бас нэг өөрийгөө олохч гэдэг юм уу, эсвэл Монгол ирэх хүн бид нар яг юу дутагдаад байна, бид нар юун дээр болохгүй байна, юун дээр оноод байна уу гэдгийг мэдээд бас нэг өөрийгөө нэг бодох, олох тэр нэг болцоо моментийг гаргаж өгөөсөө гэсэн үндсэндээс энэ подкастыг ингээ явуулдаг байгаа. За тэгээ энийг маань бас эмэгтэйчүүд бас нэлээд сонсдгийн байлаа, тэг бас баярлалаа гэдгийг хэлмээрээ. Тэгэхээр би одоо чи бас нэг Монгол ирэх хүн байна, эрэгтэй хүн байна, тэ? Одоо энэ эргээд одоо Монголд амьдарч байгаа ч гэдэг юм уу, эсвэл чиний хажууд байгаа иргэн тойрны байгаа Монгол ирчүүдтэй бас нэг хандаад өөрийнхөө бодож авдаг. Бид нар нэг энэ дээр л ингичих юм бол Монгол бүсгүйчүүдтэй голөгдөхгүй баймаар байна. Өнөөдөр бас айгүй их Монгол ирчүүд маань Монгол бүсгүйчүүдтэй голөгдоод, тэ? Ингээд бас нэг ийм нэг яваад байгаач тэрэнд би айгүй харамсдаг байхгүй. Бид нар яг юун дээр голөгдоод байна уу гэж анзаараад ингээд бодоод яваад. Тэгээ өөрө ганцаараа хэлжсэнээс бас нэг орж байгаа зочинтойгоо энэ талаар ярих юм бол бас илүү хүнд хүрэх юм болоо гэж боддог. Тэр бид өнөөдөр яг юунд эмгэгтэйчүүдтэй голөгдоод байна вэ? Энэ тал дээр өөрийнхөө ажигласан чиж бас сонсчул байсан бах тий. Монгол ирчүүд маань хүүхнүүдтэй голөгдоод байна гэх. Өөрийнхөө бодлыг нэг нин угу хэлээч. Сонио асуулт байна. Яа тэгэхээр нэгт хэм бол би эхлээд нэг юм хэлчихье. Яа тэг өөрийгөө зөв ойлгуулах гэдэг нь шүү дээ, тэ. Би Монгол ирчүүд гадаад хүмүүс гэж ярих юм дургу. Яагаад дургу вэ гэхээр хин дотор байгаа олон хүмүүст сайн муу шилдэг бүр ингээд дургу хөрмээрч хүмүүс байгаа болохоор би улсаар ярих дургу гэж хэлэх гээд байгаа. За. За яг тий. А тэгэхээр зүгээр ямар зан чанар эсвэл ямар оо тийм тодорхой зүйл дургу вэ гэж яг би ярил гэж хэлэх гээд байна. Жишээлбэл дээр яса энэ талаар бас нэг хүнтэй би яса ярьж байсан. Монгол залуучууд өстой новшин мовшин гэж нэг эмэгтэй ярьж байхгүй. Тэгэхээр би тийм үү, тэгээд танад чиний над яриад байгаа Монгол новшин залуучууд дотор чинь чиний аав ч гэсэн байгаа штэ гэсэн чи дугаалцсан байхгүй. Тийш дээ, яг үндэ бол тий. Санааг нь би мэдчихлээ л да, яг хоо ерөнхийдөө өөрөхөн үеийн залуучууд зарим нэг залуучууд нь хэтэрхий бүдүүлэг байна. Тий? Бас нийгэмд бас бие авч явах байдал нь тэр тийм боловсрал бие авч явах тэр боловсролноос муу байна. Эмэгтэй хүнийг хүндлэх, хайрлах, хэлсэн амандаа хүрэх, хариуцлагатай байх гэдэг маш олон зүйлийг хүнээс шаарддаг байхгүй юу? Хүний амьдралд чинь зүгээр айгүй амархан амьдрах гэдэг шүү дээ. Бүр айгүй хариуцлагагүй, зүгээр баг өнөөдөр баг нойр хүрвэл баг унтчаал, маргааш өглөө нь маргааш нь ажил дээр явж чинь гутай хүчтэй яасан юм бол бүгэ харин жоохон ядраад баг ингэж хилчих гээд байна шүү дээ. Тэвж болохгүй байхгүй юу? Тэгээ тиймэрхүү юмыг яг хэлэх гэж байгаа гэдэг би ойлгож байгаа л тэр юм ихтэй. Гэхдээ яг нөгөө хэлж байгаа үг нь Монгол залуучууд хэрнээ би буцаад явжлаад хэлжсэн дэр. Танаа аавчин гэсэн надарч байгаа юм шиг юм. Тийм шүү дээ. Хүмүүс аавуудаа сайн аавуудыг бол эмэгтэй хүмүүс чинь их гээддэг шүү дээ. Энэ өөрөөхөө нөхрийг бас тиймэрхүү байгаасаа гэж бас нэг тийм буруу ойлголттой байдаг. Гэтэл өөр хүмүүс чинь өөр хүн гэдгийг бас хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. За эмэгтэй хүмүүс хэлэхэд бол өөр хүмүүс бол танаа аав биш шүү. Тэгэхээр яг тэр байгаа тэр хүнийгээ анзаарх хэрэгтэй. А гэхдээ байгаа нь хүлээж авах гэдэг бас хүнийг бас шууд одоо юу гэдэг бүдүүлэг хэлбэрээр нь хүлээж авах гэсэн үг биш шүү. Тэгэхээр бас өөр юу байгаагаар нь хүлээж авах, юу байгаа нь хүлээж авахгүй гэж яасан ялгаатай байхгүй юу? Түүнээс ш энийгээ хойлоод өгөх бас нэг тал надад зүгээр анзаардаг. За тийм буцаад асуулт руугаар юу бүр цаашаа хадвархаа. Надад бол нэг иймэрхүү юм анзаарахгүй, надад өөрт ч гэсэн анзаарахдаг. За. Би юун дээрээс болоод би эхнэртэй эхнэрийнхээ уурлуулад байна, юун дээрээс болоод би ингээд жоохон эхнэртэй голөгдөх гээд байна гэдээ бас нэг тийм. Тэгээд нэг удаа би яг эхнэртэй ингэж хэлжээсэн. Би чамайг надад хайртай гэж хэлсэн гэдэгт чинь итгэхийг хүсэхгүй байна. За. Харин надад хайртай байтал чинь би тийм баймаар байна. Тэгэхээр би чамайг надад
хайртай байх уу хэмжээнд би өөрийгөө тэгж авч явмаар байна. Хэрвээ чамд шаардлагатай бол би чамд чиний төлөө зүгээр чадах хэмжээгээр өөрчлөгдөв. Тэгжээж би чамайг хайрлах юм байна. Түүнээс чинь би ийм их хүн, би тийм хоолддаг, би тэгдэг, би ийм удам угсаатай. Энэ бол тэр хүнд бол ямар ч хамаагүй. Тэрний оронд ер нь бол гэхдээ бараг л ойлгомжтой зүйл багхгүй юу? Эмгэгтэй хүнийг хүнд голохдохгүй бай гэвэл чадах хэмжээгээр маш өндөр хариуцлагатай. Чадах хэмжээгээрээ хутлаа хэлэхгүй байх хичээсэн. Тэ? За, чадах хэмжээгээрээ ойлгох хэрэгтэй. Бас их хүндлэл хэрэгтэй. Энэ хоол хийдэг өдөр болгон хоол хийдэг юм чинь үргэлжлэх хувц угаад юм чинь их ёстой гэж өөрөө бодох биш. Хийх болгонд нь баярлаа гэдгийг илэрхийлж. Хийх болгонд нь чиний тусламж нь тусламжтайгаар би бас ингэж жаргалтаа сайхан амьдарч байгаа шүү гэдгийг илэрхийлдэг, тэргийг мэдрүүлдэг. Хэлэхгүй хүмүүс яваад байдаг шүү. Хайртай гэдгийг хэлэхгүй, чинь баярлаа гэдгийг хэлэхгүй. Яаж мэдэх юм? Миний толгойн дотор юу бодож байгааг хинч мэдэхгүй шүү. Тэргийг илэрхийлэх хэрэгтэй байхгүй юу? Хэлэх хэрэгтэй, илэрхийлэх хэрэгтэй. Бас дээрэс нь үйлдэлчсэн бас үзүүлэх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхнийч нөгөө хүмүүс мэдрэх хэрэгтэй гэж хэлэх юм. За тэгээд дээрэс нь хариуцлагатай байх хэрэгтэй. Ажил хийх гэж байгаа бол бас нэг яг дургуй юм гэх юм бол юу гэхээр ихнэрээ тижилгээд байгаа хүн би ойлгохгүй. Ойлгохгүй, ойлгохгүй л доо. Гүр маш дургуй юм үнд. Гүргэн өчгүү хүмүүс өнөөдөр мөнгө олоод чадах хэмжээгээрээ зүтгээд амьдраад ахад чинь дөрвөн мөчтөө мөртлөө нэг их худлаа том том юм яриад байгаа хүмүүс л гээд дуртай биш. Тэрний оронд тэгж голөгчхийн оронд гараад явах удаа тэгээд би тэрэг төрөх юм бол бас тэр хүн чадна шүү дээ. Тэрэг төрж болно. Миний энэ дээрэл ингээд анх ажиллаж байсан ажиллах юм бол би 0 цэвэрлэж ялла, ирчүүдийн 0-ыг цэвэрлэж ялла. Тэгээд би одоо ирчүүдийн 0-ыг цэвэрлснээрээ би өөрчлөгдөхгүй яг баас угаагаал л. Гэхдээ би тэрний оронд мөнгө авч байгаа шүү. Тэрний оронд би их нэртэйгээ хоолонд орж болно, би амьдралаа цааш нь өргөжлүүлнэ. Тэр миний хийж байгаа ажил намайг өөрчлөхгүй байхгүй юу? Миний сэтгэхүйл намайг өөрчлөнө. Тийм болохоор гэр бүлийнхээ төлөө зүтгэсэн зүтгэсэн шиг зүтгэдэг. Өөртөө байгаа бүх боломжийг бүр унах хүртэл, бүр унан унах хүртлэе бүх боломжоо гэр бүлдээ ихнэртэй зориулж чадах юм бол нэг голөгдөхгүй байхаа. Амар их юм хүсдэггүй юм шиг анзаарагддаг шүү дээ. Эмэгтэй хүмүүс зүгээр нэг шүн арх уугаад ороод ирээд байхгүй. Гэртээ нэг тамхит тал нэг муухай өнөр нүртүүлээд байхгүй. Хүүхдтэйгээ миний охин аавын хүү гэдэг нэг ярьчдаг зөөлөн. Тэгээл өөрт нь миний ядарч ийнү яаж ийж ин зарим үед оо хөлийг чинь бариад үгүй ингээл болоох. Түүнээс чинь нэг тэр болгон эмэгтэйчүүд нэг машин том машин эсвэл заавал бүрэн төгчлөлтөй байшин гэдэг юм уу тийм юм их хүсэл идэг байха. Бараг эсэргээр бараг биднээс илүү бараг жиж илүү энгийн юмд ч гэсэн гоё төгчлөлт хийгээд муухай ширээгээ аятайхан бүтээлэг тавиад ингээд тийм сэтгэл ханамжтай байгаад байдаг юм шиг анзаарагддаг болохоор би бол эмэгтэйчүүдийг бол тийм их юм хүсдэггүй гэж бодож байна. Зүгээр ирчүүд зарим ирчүүд бол хитрхи тийм бүдүүлэг ажилгүй хариуцлагагүй залахгүй арчаагүй тэмцэлгүй бас дээрэс нь буруу юмыг зөв гэж боддог. Тийм байдаг гэж магадгүй баг. Зүгээр би магадгүй бусдыг дүгнэхдээ жоохон дуртай биш. Ягаад гэхээр миний дүгнэлт буруу юм болохоор тийм. Нөрөхид зүгээр яг ингэж хэлмээр энэ тийм зүгээр магадгүй тийм. За тэгээд бид хоёрын яриаг сонсож байгаа бүсгүйчүүд маань бас энэ тал дээр бас өөрсдийнхөө бодлыг хэлээрэ. Өнөөдөр тэ Монгол ирчүүд маань яг юун дээр алдаад тэ та бүхэнд бас гологдоод байна вэ? Бүсгүйчүүдэд Монгол эмгтэн хүнд гологдоод байна вэ гэдгийг бас сайн бичээрэй. Аа дээрэс нь бас Монгол ирчүүд маань энийг бас нэг үзээ сонсоод уншаад ч гэдэм үү бас нэг өөрсдийгөө бодох хүм заавал 100% тэгш байх албагүй шүү дээ. Гэхдээ бас нэг дүгнэлт нь хүрэх байх л да өөрөө өөрийгөө олоход нь нэмэр олох нэмэр болох болов уу гэж би бодож байна л да. Тэ. За За одоо бас нэг ийм нэг юм асуумаар байна. Одоо Австрид бас нэлээд бас цаг хугацааг өнгөрөөлөө. Тэгээ бас нэг өөрийн өсвөр насны хүүхэдтэй тий. Тэгэхээр чин ингээд энэ Австрид энэ
аав ээжнэр энэ сүр насны хүүхдтэй ч гэдэг юм уу, энэ сурган хүмүүжүүлэх тал дээр таны олж харсан за энэ бол ёстой зөв арга юм байна да, тий ингэж л хүүхдтэйгээ харьцах ёстой юм байна да гэж одоо яг нэг эрэг хүн аав хүний талаас олж авсан нэг тэр жороо нэг хэлээч, тэр нууцаа нэг хэлээч. Тхиим бол бас нэг энийг сонссон аав бас нэг хүүхдтэйгээ харьцах харьцаан дээрээ бас нэг өө гадныхан чинь гэдэг юм ба штэ. Оо манай Монгол нэг энэ зантай энэ жоох орчилтой да, ингээд бид нар хүүхдтэйг үл ойлгоцохгүй болчоод идэг юм ба штэ гэдэг нэг тиймэрхүү юм мэдэж авгүй л да бас тий. За анзаарсан юм гэх юм бол тэрнээс өмнө нөгөө надад өөрт байдаг юмаа би нөгөө бас хэлэх гээд байгаа байхгүй бас нөгөө энэхээс гадна тэр нь юу гэхээр хүүхдийг зодох хүүхдэд гар хүрэх тал дээр за би тэрэн дээр жишээ авал арай зүгээр болов гэж бодож байна. Хоёр хүн хамтдаа бороонд норд хоёулаа тэр бороонд норжох үеийн мэдрэмж яг адилхан. Хоёулаа нойтон болоод ус урснаа да бие дагаад. Хүүхдийг зодж байгаа үед тийм мэдрэмж төрдгүй төрөхгүй. Яагаад вэ гэвэл хүүхдийг цохиж байгаа ээж ганцхан аа биш. Ганцхан ээж биш. Зарим хүн бидтэй зарим хүмүүстэй ярьж байгаа шүү хүн болгон дээр биш. Хүүхдийг цохиж байгаа зодж хүмүүжүүлж байгаа тэр аав ээж нэр цохох үед хүүхдэд мэдрэгдэж байгаа тэр өвдөлт аав ээжид яг тэр бороонд норж байгаатай адилхан мэдрэгддэггүй болохоор тэд нар сурам бүсээр ороолгоод байгаа гэж би бол үгэнж байгаа. Хэрвээ яг адилхан цаг хугацаанд төсөөлөд үзье л да би хүүхдэд сурам бүсээр ороолгоход ороолгосон тэр газар нь яг миний яг тэр газар яг тэр өвдөлтөөр өвддөг бол би хоёр дахь ороолгох уу? Ороолгох. Ийм байж болохгүй. Тэ. Хүүхэд гэдэг миний гарандаа зүүсэн цаг уураа хүрсэн үедээ шидэж болдог гар утас биш. Өвдөх эстэй, бодох тархитай, гарах тустай, чамаас танаас өөр яг тантай адилхан тийм хүн шүү гэдгийг ойлгож хүндэлж харьцах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр би тэгж зодож хүмүүжүүлдэг хүмүүсийг бол хатуухан хэлэхэд бол араатан гэж хэлмээр юм. Ягаад гэвэл тэд нар тэгж тэрийгэ зөв гэж бодож хийж байгаа болохоор би энэний өмнөөс нь харамсдаг тийм хүмүүс. Гэхдээ би мэдээж хүн болгоно энийг хэлж чадахгүй болохоор чамтай ярьж байгаа болохоор хилж байна л да. Түнш би хүн болгонд чи хүүхдээ бол чи тэгж би мэдээж бид нарт байдаг шүү дээ. Тийм хаа сайгүй л ер нь байдаг. За би ингээм имзгэлж явдаг нэг юм хэлчих яа хүүхдийн юм дээр болсон. Хүмүүсийж байгаа хүмүүс бол өөрөө тань мэдрэмжийг яг тэр мөчид авдгүй болохоор та ингэдэг байж магадгүй шүү. Ухаантай байгаараа та том хүн шүү. Хүүхдийг зодож хүмүүжүүлэх нь том хүний үүр биш шүү. Тэдний хайрлж хүмүүжүүлэх нь л бидний үүрэг шүү гэдгийг бас яг зөв хэлчихье гэж бодсон. Аа. За одоо энэ төрүүгөө оръё. За. Аа. Энэ би зөвхөн буруу сонссон байж магадгүй сайн нэг эфемер хальт сонссон чинь 1960 оноос гэлөө 70 оноос хойш хүүхдийг цохих нь хуулиар хамгаалагдсан юм байлээ. Хүүхэд цогсон бол тэр бол гэмт хэрэг. Эцэг эхийн хувьд хувьд ч гэсэн тийм гэж сонсон. Тэгэхээр ямар их анхаарал тавьж байна. Яг саний миний нөгөө ярьсан шиг тэр бол зөв зөв биш ээ гэж үзсэн ба шүү дээ энэ хуулинда эндхих. За дахиад өөр анзаарахсан юм бол юу гэхээр хүүхдүүдийг хүүхэд гэж ерөөсө голтгоо. Би олон монгол хүмүүсээр бас анзаардаг зарим нэг зүйлийг. Юу гэхээр жишээлбэл хил хазаа яриад байдаг. Тэгэхээр хүүхдтэйгээ адилхан ингээ хүүхэд болоод хайрлж байгаа гэдгийг ойлгож байна л доо. Харахаар идүүтэй гэдгийг ойлгож байна. Гэхдээ тэр хүүхдийг хэл сурахт нь бусадтай ярилцахт нь нөлөөлчдөг юм билээ. Гурван нөлөөлдөг гэсэн үг. Тэгээд нөгөө хүүхд чинь да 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 гэдгээр яриад хаад нөгөө бусад хүүхдүүд сэтгэлэгт
3 настаас орж байгаа шүү. 3 наст ороод багш нь ярина. Ойлгохгүй. Өөр хүүхдүүд нь ярина, ойлгохгүй. Тэгэхээр энгийн хүмүүсийн анзаарсан хүүхдээ жоохон гэж голохгүй, яг багаас нь яг яриад зүгээр тэгж хэлээ хацахгүйгээр хэл ярианых нь бэлтгэлийг сайн хийж өгөөд нэг 3 нас харьцаа ч юм уу 2 ойгаар 2 ойтой ч юм уу гарамт толоход сайн ярьчдаг юм билээ. Нэг 2 ойтой ч юм уу хүмүүс бол ярьдаг юм билээ. Яриад дугуйнаа явдаг. 2 ой өрөөгөө байгаа шүү дээ. Тэгээ ямар дугуй их нэг хөлөө ийг нөгөө хоёр талтаа тавиад нөгөө жийдгүү дугуй байдаг шүү дээ. Тэ. Эцээч хүүхдийг жоохон гэж битэй бол. А энд дэ жишээлгүүрийн жишээлийг авахд бол би охиныгоо бас нэг 4 настай байна уу да. Сэтгэлгт нь авчиж өгөөд хувцыг нь өөрийг нь өмсгөөд хувцыг нь өөрийг нь тайлуулдаг гэсэн. Айгүй уддаг байхгүй ихлээд. Тэгээд тэрийг хурдлуулах гэж эцэг хүүд зарим эцэг зарим хүмүүс шүү хурдлуулах гэдэг ингээд өөрөө өмсгөөд идэх байхгүй. Үгүй хүлээ. Сурга. Угаасаа л хүүхэд олон удаа давтчихж тэрийг сурна. Олон удаа би давтсан, олон удаа харсан, хүлээсэн, 10 минут болсон, 15 минут болсон, 30 минут өмсгөж 5 минут 10 минут өө юм болж очоод өмсдөг гэсэн. Бараг 5 настайда цэцэрлэгт ороход чинь бүх юм өөрөө чаддаг. Өөрөө ямар ч судалгүй хуцаа өмс чинь бүхнээс тайл чинь ингээд бие дааж юм гэсэн үг байхгүй. Тэгэхээр багаас нь биеийг авах хэрэгтэй юм биш. За цагдаагийн гадраас манай хүүхдийн цэцэрлэг дээр нь хурж ирээд цагаан зураас ногоон гэрэл улаан гэрэл тавьжгаад анги дотор нь тийм замын гарц хийгээд тэгээд тэнд дээгүүр нь хүүхдүүдэд 3 4хан настай байхад нь өхөө зааж өгсөн. Хэрхэн замын хөдөлгөөнд оролцох вэ гэдгийг зааж өгч ялээ. Цагдаагийн гадраас 2 удаа ирд юм билэ. Тэрнээс хойш ирээгүй. Тэгэхээр энэ нь бол надад бол их зөв санагдсан. Түрүүн нэг асуусан шүү дээ. Яг юу зөв байсан бэ гэж. Тэрнээс хойш манай хүүхэд надад сургаж эхэлсэн. Би замаар явж байгаад хальт ингээд зам руу ингээд дан орсон чинь аава чи машин зам руу орчихно болохгүй. Дараад нэг явж яваад өө наач улаан гэрэл өн зогс. 4 настай хүүхдээсээ би буцаа сурж байгаа. Тэр үед хүүхдийг хизээч би мэдчихнэ гэж хэлж болохгүй. Өө баярлалаа ингэж хэлмэг ингэж урамшуулахгүй бол би л том хүн гэж бид нар чинь том хүн гэж бид нар алдаа гаргахгүй. Алдаа гаргахгүй гэсэн үг шүү дээ. Бид нар чинь үргэлж л алдаа гаргаж байгаа юм чинь хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээд хүүхдээсээ суралцж байгаагаа илэрхийлээд ингэх юм бол хүүхд илүү урам аваад сайн байх юм. Одоо л тэгээд тэрийг мартдгүй. За дараад нь одоо 4-р ангид орох гэж байгаа. 4-р ангид нь гэсэн баха би миний санджаагаар бол 4-р ангид нь дугууны шалгалт авдığım байлээ. Дугуун унуулж сургаад тэгээд тэрэндээ дугууны үнэмлэх одоо жолооны үнэмлэх гэдэг шиг дугууны үнэмлэх олгодог. Өө зайцаа ямар гоё юм. Дугууны үнэмлэхийг цагдаагийн гадраас бас тэр нь ингээд би яг шалгалт авч байгаа юм ингээд харж ирсэн. Тэгээ үнгээ цагдаа хурж ирсэн. За одоо чи одоо энд ингэж орно. Гараа өргөөд гараа ингэж баруун тишээ ирэх гэж бол баруун тишээ гараа болгоо. За ирэх тохиогоо өгөрөө. Тгээрээ ингээрээ бүх химийг заагаад тэгээ тэрнийхээ төлөө дугууны үнэмлэх гэж дугуй унагчийн үнэмлэх гэж олгодог. Гэтэ зүгээр яг хэдвэр ангид юм бэ яг сайн мэдэхгүй 4-р анги гэсэн баха. Ингээд дугуй унагчийн үнэмлэхтэй хүүхэд л дугуй унж болно. Бусад үед бол аав ээж тэгэл явна. Ганцаараа дугуй унж явж болохгүй. Энэ нэрээ манай Монголд одоо мэдэхгүй байна. Манай Монголд намайг Монгол байх хугацаанд байхгүйсэн зүйл шүү дээ. Бид нар дугуйг өөрсдөө л унд сурсан. Тэгтэл өнөөдөр бид нар зөв унж ийнө буруу. Би хүртэл одоо энэ хурж ирээл ти дугуйг буруу унтгал байгаа хөх. Би хажуу тишээ эрэхтэй гар даллаж хажуу тишээ явах чинь дохио өгөхгүй л маа гэж эрэгдэг тэнд шууд аваар хийж байгаа хөх. Тэгээд тэр чинь ганцхан хажуу тишээ баруун тишээ биш. Бар улаан гэрэл, ногоон гэрэл, төв зам, туслах зам гэдэг аюу болын зааж байгаа шүү дээ. Тэр ийм маягаар ингэж багасан сургах хэрэгтэй юм. За тэгээд дараагийнх нь гэхэд бол ерөөсөө бас бааштай юм хэрэг гал командын газар очоод гал хамгааллын газар очоод зааж өгдөг юм биш. За хэрхэн гал гарвал яаж өөрийгөө хамгаалах вэ? Энэ яаж ажилладаг? Тэг би бол тэрийг бол яг өөрөө яг хийжсэн дэр сургалтыг бол жоохон хүүхдүүдэд бол ингээд дандаа тэрийг ингээд энэнгээр юу хийх гэдэг нь аливаа юмыг заахдаа яг бүх юм биш байх л да, бүгд биш байх. Их зарим нэг юмыг заахдаа яг бодит амьдрал дээр нь заадаг гэсэн үг байхгүй. Тэгжээч хүний тархич нь тэрийг мартахгүй болно гэсэн чинь зүгээр номдэр оо зүгээр номдэр зүгээр очи дугуй унаа явж байгаа гоч бол ингээ баруун тишээ ирэнгүүт баруун гараа өргөөрэй заа ёо. За окей. За ингээд нэг юм ном өгөөл тэгэл дуусла түмэн бодис гэдэг шиг ингээл
дуусчих юм бол хэцүү шттэ. Дараа нь тэр хүн дахиад алдаа гаргаж нуу мартчих шттэ. Яг бодит байдал дээр өөрөө дугуй унж явжгаад газар унаад баруун тишээ гараа өг гараараа ингэж дохоо өгч жагод унаад дараад нь ингэж олон удаа ингэж аваад сураад яг энэ үе бол мартахдахгүй байхгүй юу. Тэгэхээр энийг л ер нь бол бас яхаар юм байлаа. Анзаарах хэрэгтэй юм. Тэг би тийш ярих уу? Яг арай өөртөө нөө. Тий, одоо нэг ганц хоёр зүйлүүд бай хамгийн чухал гэсэн зүйлсүүдийг бас нэг хэлээд. Чи чухал юу гэхэд тэгвэл хэд хэдийн юм аягүй сайн сургадаг. Хоол ихийг сургадаг. Хүүхдүүд ээ. Хүүхдүүд нэг л хүн болж байгаа юм чинь заавал хоол хийждэг хэвээр. Тэгэхээр хоол ихийг маш сайн сургадаг. Эрэгтэй эмэгтэй ялгаа баг. Сургуульд заагаад байгаа юм шүү дээ. Сургуульд заагаад тэгэл тэр хүүхэд нь хийсэн хоолоо заримдаа гэртээ авчирдаг жигмник авчирдаг янз бүрийн юм авчирдаг л да. Манай дунд охин бол тийж авчирдаг байсан. 8 билүү 9 дугаар ангид ачлаа 8 дугаар ангид ачлаа тэгээд манайхаар бол баг хөдөлмөр гэдэг хичээл шиг. Гэтэ яг ингээ бүр ингээ хоолоо хийгээ тэрийг өөрсдөө тэндээ очиж амтлаад одоо болохоор манай 3 дугаар анги хөтлөхоро салат хийгээд жимсний салат хийгээд тэгээд бусдыгаа дайлаад ингээд суралцаад явж байгаа юм байна лээ. Тэгээд за ингээд энэ бол хоол их бол тэгээд бусад юм зөндөл юм сургад юм байна. За энэ бол нөгөө ёс. Хүний амьдрал зайлшгүй хэрэгтэй болохоор сургаж байгаа шүү дээ. Хүн хөгжмийн хичээл вэ нөгөө тэр мэрийг бол ёстой биш. Заавал биш. Хөгжмийн хичээлийг бол өөрөөхөн сонирхлоор гэсэн мөртлөө хоолыг бол заавал сургад юм байна. За 15 нас хүрэхээр нэг юм байгаа юм гээд байт юм байна. За 15 нас хүрээд 16 нас хүрээд манайхан чи их сургууль руу ингээд дэвшээд идэг шүү дээ тийм биш. Хувийг нь би сайн мэдэхгүй ч гэсэн ойролцоогоор ингэж хувилдаг юм шиг байна. 20% нь их сургуульд ордог. 80% нь болохоор ажил руу явдаг. Одоо ажлын байр руу. Тэр нь 80% нь болохоор зүгээр хувийн зүгээр буруу ээж магадгүй яг мэддэг хүний хувьд би худлаа ярьж ээж магадгүй шүү. Би яа гэхээр өөрөө яг сайн мэдэхгүй болохоор ойролцоогоор би хүүхдийнхаа хэлсэн мэснийг л хэлж байгаа шүү дээ. 20 хүүхэд сургууль төгслөө гэхэд нэг ойролцоогоор нэг 5 ч юм уу 6 хүүхэд нь цаашаа сургуульд явдаг. Цаашаага их сургуулийн болцлыг хангаж яваад 15 6 хүүхэд нь 15 наснаасаа эхлээд ажил дээр галтдаг. 15-таагаас эхлээд ажил хийж эхэлдэг гэсэн үг. Оройны 6 цаг хүртэл ажиллана гэхдээ тэрээс хойш явж болохгүй, хойлондоо 6 цагаас хойш ажиллаж болохгүй. За тэгээд маш бага цалинтай ажил дээр яг практик хийх гэсэн үг байна. Яг дадлагаар. Тэгээд 3 жил ажилласны дараад нь тэр хүүхэд тэр мэрэгчлийг төгссөн гэсэн диплом аваад шалгалтаа өгөөд тэгээд тэр газраасаа гараад дараад нь цаашдаа ямар газар орохыгоо өөрөө шийднэ. Тэгэхээр яг амьдрал дээр нь сургаад хин нэгэн хүүхдийг чи сурч чадахгүй чи муу гэж голохын орн хүүхэд болгоныг ажилтаа болгох нь чухал. Хүүхэд болгоныг ажилтаа болгох нь. Түүнээс биш ангилах биш шүү. Ангилах биш. А үнэхээр мундаг хүүхдүүд л цаашаага их сургуульд сурч. Цөөхөн хувийн ингэснээр ажилгүйдлийн тоо маш бага. Тэгээд мэрэгжилгүй хүмүүсийн тоо бараг байхгүй. Бараг байхгүй болчих жоох. Бараг. Тэгээд манай дунд охин дээр яасан гэсэн чинь бүр ингээд бүр энэ дургу байна уу? Энэ дургу байна уу? Дургу байна уу? Гэсээрээ бүр өөрөх нь бараг дуртай юм бүр олж өгчлэн бүр ингэж явдаг юм бий. Бүр анис нь яваа л гэдэг юм биш. Бүр тэр хүмүүсийн бүр би энэнь дуртай, энэ над сонирхолтой гэж бүр хилтэл нь явуулдаг. Тэгэхээр бүр 15-таагаас нь хэлж ажиллаулт юм байлаа шүү. Тэгэхээр 15-та хүний хүүхэд гэж хэлж болохгүй ажиллах мас. Тийм. Харин тийм ээ. Тий, наадах чи бас яг энд бас байгаад байна л да шивэд тий. Тий, эднийх чи ингээд одоо гимназ гэд яг одоо тэр юугээ төгсчхөрөө. Юусе баг яг төрөүний тоо үнэн байхаа. Бараг дийлийн хин шүү. Бараг 80-90% нь ерөөсөө шууд итэр их сургууль манайх чи ингээд 10-а төгслөөл бол ингээд их сургууль руу шуураад идэв штэ. Заавал одоо их сур аав ээж гэсэн за чи ямар нэгэн сургууль тэгт эднийх эсэргээрээ бүр доотл нь 2 жил, дээтл нь 4 жил ажлын байран дээр гарч ажил хийдэг юм бэлээ. Тэгэл нөгөө тэр нөгөө дөнгөж тэгээд тэд нар чинь ингээд ажлын байран дээр ажил хийж хамт олонтой харьцаж мөнгөний үн цэнийг мэдж тэ ингэснийхаа дараа хамгийн гол миний ажил гэсэн юм нь ажил хийжээж би амьдрах ёстой юм байна. Би мөнгө олжээж би ажиллах ёстой юм байна гэдэг юг толгоонд нь бүр ингээд бүр амар сайн суулгаад а тэгээд би сайн мөнгө олж мундаг цалинтай ажил олохын тулд би мэрэгчлээ болох ёстой юм байна гэдгийг мэдэж аваад тэд нар
цаашаага над би юунд сонирхолтой, би ямар мэрэгжил энэ зах зээл дээр хэрэгтэй гэдэг ажил хийж хүмүүстэй харьцаж мэдчихэд тэгээд дараа нь сургуулаа сонгох юм билээ. Энэ ёстой айгүй зөв систем, зөв дараалал юм шиг надад санагдсан шүү. Хэрвээ ядаж тийм шууд сурч чадахгүй бол саяны чиний хэлсэн шиг ажиллаад цаашаа би сурч чадахгүй гэж байгаа бол өөрөө хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тийм биз дээ. Заавал хүн болгон тий, заавал их сургуульд сурах алдаа шүү дээ. Хүн болгон их сургууль төгсөж хүн болгон эмч болох шаардлага байхгүй байхгүй юу? Хийж байгаа ажиллаа л өөрийнхөө чадах хэмжээгээр хамгийн сайн хийчих. Тэгэл болоо. Тэгээ Монголын нөхцөлд арай өөр шүү энийг бас. Би энэ дээр нэг юм хэлчихэе. За, Монголын нөхцөлд юу нь өөр вэ гэхээр Монголд тэгж ажиллаад миний анзаарснаар бол тэгж ажиллаж байгаа хүмүүс амьдрч чадхад жоо хэцүү. Өөрөөр хэлэх юм бол өөрөөр гинэ уучлаарай. Буруулах чинь ажиллаад ахад ажиллаж байгаа хөлсн тэр хүний амьдралыг хэрэгцээг хангах чадахгүй. Хангах чадахгүй байгаа болохоор хүмүүс ингэж их сургууль, өндөр цалин төслийн байгууллагч гэдэг юм уу ингэж ах шиг байгаа. Уг нь бол гадаа гудамж цэвэрлээд 0 угаагаад тэргээ төрнөө, машина цэвэрлэнө, банкны дилер хийнө хамаа байхгүйгээр ажил хийсэн л бол өдрийн 8 цаг, 7 хоногийн 36-аас 40 цаг ажиллаад ингээд сард авсан мөнгө нь өөрийнх нь амьдрал, байрныхаа мөнгө төлөөд, хоолоо төлөөд ингээд цаана дээрэс нэг машиныхаа лизинг тий, одоо байрныхаа лизинг бүх юма төлсний дараад нь дахиад цааталт нь өөрт нь 10% ч юм уу мөнгө илүү гарч чадчихвэл заавал хүн болгон заавал юу яадаг шаардлага байхгүй шүү дээ. Өөр өөр ажил одоо өндөр цалинтай ажил хайгадаг шаардлага байхгүй байхгүй. Хийж байгаа ажил руугаа л илүү сайн сэтгэл гаргах боломжтой байхгүй. Өдөржин шинжин ажиллачаад ахт нь эхний нэг сарын цалин өгөөгүй гэж байгаа. Нэг хүнтэй би ярьж байгаа. Юу гэсэн үг вэ? Чи яаж дараа сард амжилт гэсэн чинь харин өгөөгүй шүү дээ. Тэгээ хоёр сар ажилласан чи яасан гэсэн чинь төмс өгсөн гэж байна. Тэр нь би энэ зүгээр зүгээр дормжлол واخхгүй. Тий. Тэг энийг юу гэж хэлээд байдаг гэлээ бас нэг юм үг хэлээд байгаа маань хоорон гэж юм орлуулах нэг тийм үг байх шиг байна. Бастер гэдэг. Аа. Бастер гэдэг. Энэ зүгээр дормжлол би нэг юм бас нэг энэ дээр бас нэг хагас хэлчих. Би яг нэг газар ажиллаж байгаад ажилласаа тэр газар дампуураад миний буруугаас биш болоод тэр газар дампуурс ингээд гарсан. Гарсны дараад нь би ажил олгогч эзэдийн холбоо гэж байгаа шүү дээ тий. Тэр газарт очиод хандсан. За нам би ингээд ажилгүй болчихлоо. Энэ газар ингээд дампуурчлаа гэдэг дампуурсан ингээд газрыг очиход тэр газар чинь ингээд бүх мэдээлэл нь байгаа л ах л та бодвол хэлсэн чинь тэр газар дампуурсан болохоор таны дараагийн ажил олох хүртэл 1 сарын цалин гэдэг. Миний 1 сарын цалин, миний өгдөөгөөсн сарын цалин дээр 1 сарын цалин нэмээд хөшиж байгаа. Та дараагийнхаа ажлыг. За тэгээд таны амралтын мөнгө, таны юуны вай нахт гэж одоо нөгөө зул сарын мөнгө гэдэг ингээд эднийг бүгдийг нь ингээд тооцоод тэгээд надад ингээд баг ингээд би 3 сарын мөнгө 1 доллар авч байгаа. Тэр компаниас нь надад тэр мөнгө ирээгүй. Шал өөр газар сэрж байгаа байхгүй. Тэгэхээр би эндээс юу хийх гэж юм хэрэг хизээ нэг цагт ямар нэг компаниуд дампуурхад тэр компани төлөхгүй ч гэсэн өөр газраас тэр мөнгө орж ирж байгаа нь юу гэсэн үг гэхээр улсаас чих хүн хохирж болохгүй байхгүй. Тэр компани дампуурж болно. Гэхдээ тэр ажиллаж байгаа хүн хохирж болохгүй. Гур тийм системтэй юм билэ. Тэгээ би ямар ч гэсэн хохироогүй 3 сарынхаа цалин аваад тэгээ 3 сар яах вэ? Гэртээ асуудалгүй байрныхаа мөнгийг, хоолныхоо мөнгийг бүх юма төлөөд сэтгэл амар байх орондоо би 3 сар дотор ажил хайгаад болоод орчиж байгаа хөөх. Ийм систем хэрэгтэй гэсэн үг хөөх бас. Тэгвэл маргааш би ажилласаа гарлаа гэхэд би яах вэ? Бага мөнгө миний байгаа надад мөнгө байхгүй бол яах вэ? Тэгээ нөгөө бастер гэлөө саний бастер гэлөө тим юмараа баган хүмүүс авчдаг. Би одоо би одоо яах вэ? Тө өндөр шинэ нөгөө төмөс идэхүү. Хэцүү байхгүй юу? Тэгэхээр ийм даатгалын систем аягийн хэрэгтэй юм шүү. Ажиллаж байгаа компани болгон тодорхой хэмжээгээр сар болгон ч юм уу даатгал төлж идэг. Хизээ нэг цаг дампуурхад тэр даатгалын газраас тэр ажилчдад 1 сар ч юм уу 2 сарын мөнгө олгож идэг. Тэр хооронд тэр хүн ажиллаа олж ирэх хэвээр. Тим юм байдгийн байна лээ гэдэг би өөрөө зөв мэдсэн. За за.
Энэ тал дээр хоёлаа бас тэгж байгаа дараа дахиад нэг Байдаа нийгмийн байна. ялгааны талаар те бас нэг подкаст хийж бас Тэмдэг болох юм байж те. болно. Ааха. Яриа л явал яриа л ахаар байна. Тэгээ хугацаа маань одоо бас дууссан байна. Тэгээд өнөөдрийн бит хоёрын подкастаас бас зөндөө усуд маань бас нэг бид нар бит хоёр бас яг үндэг Монголынхаа нийгмийг муулах гэсэн биш зүгээр л үнэнгийн хэлж байна. Одоо энэ амьдрж байгаа газрынхаа тэгээд өнөөдөр бид нар ийм нэг хоёр өөр энэ юм дээр ингээ байгаад дээ шүү гэдэг талаас нь ярьлаа. Монгол эрх хүний талаар бас ярьлаа. А тэгээ бас дахиад нэг сайхан подкаст хийнэ гэж би бодож байна. Тэгээд хийсэн ч зүв байх гэж бодож байна. Нилээ их юм сонсож бас мэдээж ав. Би өөрөө ч гэсэн бас анзаараагүй энд байгаа хэрнээ бас анзаараагүй юмнуудаа бас мэдээж авч байна. За тэгээ өнөөдөр ингээ сайхан нинугу ярьсан маш их баярлалаа. Тэгээд бит хоёрын ярьсан сэдвээр бас сонсож байгаа олсууд маань бас өөрсдийнхөө бодлыг нинугу хэлээрэ. Бит хоёр өнөөдөр нэг заав нэг зүв буруу шүүх гэсэн юм биш. Өнөөдөр бидний 2019 оны яг өнөөдрийн байдлаар бидний амьдарч байгаа ялгааг ярьлаа, үнэн байдлыг л ярьлаа. Тэгээ энэ дээр бас санал нэгдэх байхаа гэж бодож байна. За тэгээ төгсгөлийн хормыг үлдээ. Тэгээ товчход та нэг төгсгөлд нэг сайхан бидний нэг ингээд сонссон хүмүүсийн нэг сайхан нэг тийм нэг тийм цэнэглэгч гэдэг юм уу нэг тийм одоо урмын үгээр дуусгая гэж бодож байна. За дахиад нэгэд бол өрсөндөө баярлалаа. Аха. Та зүв байх юм бол танаас улбалаад нийгэм зүв байна шүү. Тэгэхээр нийгмийг тумаар харах биш, та өөрөө нийгэм гэдгийг ухамсарлаад та нийгмийг зүв болгоход өөрөө өөрийгөө чадах хэмжээгээрээ хичээл зүтгэлтэйгээр өөрчлөөрэй л гэж хэлээ да. За баярлалаа. Зүг залр байгаа. За ингээд өнөөдрийн подкаст өндөрлөө. Дараагийн подкаст дээр уулзцгаая. Баярлалаа. Баяртай.